хүнсдэй аж ахуй өнгөлдөрийн сайдас сох гээд байгаа. Энэ бол одоо манай Хинтэй аймгийн өмнө дэлгэр тойрсон нэг 2-3 сумын 40 айлын 362 сая төгрөгтэй холбоотой асуудал байна. Засгийн газар төрөө жил шийдвэр гаргаад энэ ноолоор худалдаад авцсан. Газар дээрээс нь. За тэгээд тэр компаниасаа мөнгө олж авч чадахгүй дээр тулаад энэ 7 сард одоо талтлаасаа хөөцөлдөж аваад нилийн хөвчлсэн хэдий боловч миний дөрөвнөө хэлдэг 40 айл 362 сая төгрөгтэй холбоотой ийм асуудал байнамаа. Энийг одоо яаж барагдуулах вэ? Энэ дээр одоо тодорхой хэлмээр байна. Манай иргэд бол одоо яг энэ телевизээр харж байгаа. Тийм учраас энэ дээр одоо та өөрийнхөө утас ширмсийг өгөөд холбоо харилцаа барих энэ бүх юмнуудаа гаргаа өгөө. Та бүхэн хоёулаа хоорондоо яриад бол энийг шийдэж чадахгүй байгаа. Та бол өөрөөсөө төлгөөд хууль хяналтын байгууллагаар одоо шийдүүлнэ гэдэг ийм байдлаар явж байгаа. Тийм учраас өнөөдөр ерөнхий сайд байж гээ. Дээр нь энэ хуулийн сайд байж байгаа. Холбогдох хүмүүс та нар одоо энийг нэг шийдэж өгөөч. Энэ зүгээр арай хэтэрлээ. Аливаа нэг одоо дэмжлэг тусалцаа авъя гэж байгаа тухайн асуудал биш. Өөрөх нь одоо хийсэн бүтээсэн бий болгосон баялгийг нь болно бүтнэ гэж авчаад тэгээ одоо бүтэн нэг жил тойрлоо штэ. Тэг ийм байж болохгүй. Энд дэр нэг тодорхой хариултаа гэж одоо би ер нь одоо асуудал гараад байгаа шүү. Та бид тэр олон удаа одоо ярьсан хөрөнгө зөвхөн сайдыг өргөтгсөн бид нар намын бүлгийн хурал дээр би энэ тухайн асуудлыг тодорхой тавьсан. Тэрнээс хойш ямар ч одоо өөрчлөлт гараагүй ингээд үнийн төвтэй золгож энэ бол арай одоо болохгүй ээ. Энд маш тодорхой одоо хариулт өгөө. За хоёрдугаарт бол төрүүн тэр хуурамч одоо шатгуунтай албатай асуудал байгаа. Энэ төрүүн 60 тэрбум төгрөг одоо төсөв дахуулцсан орлогот ахуулцаа байна гэж ярьж. За төрөө эргэж яхад бол 100 тэрбум долларыг гадаадад амьдрдаг хүн болвол энд компани байгуулад ингээд энэ завсрын бүтээгдэхүүнээс ашиг олоод байгаа гэж ингэж яриад. Тэгээ хамгийн одоо хорлонтой нь бол монголчуудын одоо машин унаа тэргийг одоо эвддэг. Таавал бол энэ уулуурхан одоо том компаниудын техник тоног төхөөрөмжтэй холбоотой асуудал ярьла. Ийм байдлаар байж болохгүй. Би бол одоо манай хадам аав миний аав хоёр бол хоёулаа жолооч хүн. Би бас нэг машины мотор бол нэг жаахан чагнах маягтай. Би нэг вагутер машинаар тэгээд нэг хот дотор одоо төвтнүүд өөрөө бариад ингээд мөлхөд байдаг хүн. Гэхдээ ер нь хийсэн шатхан бол цагаан голон цохино гэж ярьдаг юм л д. Шар шара хийгээл ихэлдэг. Энэ бол одоо шатхантайгаал холбоотой байдаг ийм асуудал шүү дээ. Тэгээ энийг одоо нэг талд нь хийдээ. За ийм зүйлийг би асуух гээд байна. За боловсрол соёлын тухайнэ одоо сайд манай ингамгалан гишүүн бид одоо хамтарч өргөн барьсан энэ юутай холбоотой асуудлыг хүмүүнлэг боловсролыг дэмжих тухай хууль энэ хэлц хэсгийн их хурлаар эргэж яхад бол манай их хурлын гишүүд маш олон сайхан одоо үнтэй саналууд өгсөн. Одоо энэ боловсролын хуулийг шинжлэх явцдаа энэ боловсролын хуулийн дотор одоо зүгээр шингээгээд орхих биш. Энэ боловсролын хуулаа энэ хүмүүнлэг боловсролыг дэмжих тухай хуулийн одоо үзэл баримтлалд нийцүүлж энийг боловсруулаач. За бүр минутын хуу. Нэг минутын хуу. Тэг. Тусад нь одоо баярлаа. Тусад нь одоо бие даасан хууль байлгах тухай энэ асуудлаар одоо олон гишүүд бол үнсэнтэй ийм саналуудыг өгсөн. Энэ дээр одоо нэг тодорхой хариулт өгөөч. За засгийн газрын хэрэглэхэн даргаас нэг асуух зүйл бол өмнөх парламентын үед хуулийн сайд байж байхдаа энэ хэлмэдүүлэлттэй холбоотой асуудал. Ялангуяа одоо зоригийн хэрэгтэй холбоотой нөгөө чимгээ садан даржаа хоёрыг одоо хэлмэдүүлсэн хорьсон. За энэ асуудлыг одоо зөвсөхгүй бол одоо энэ үйд бол ерөөсөө тэр чинь орхигдсан мартцсан байж байгаа ийм зүйл байна. За дээр нь одоо улсын мөнгөөр улсын үйлдвэрийн хувьцааг хөдөлтоод авцсан ловрийн одоо схем зуржгаад авцсан одоо эрдэнтийн 49% албатай асуудал яг энэтэй албатай ийм одоо ловрийн юмнууд их байна. Тэгээ энэ маань бол одоо эсрэгээрээ тэнд хэлмэгдээд одоо хоригдчихж байгаа тэр содон дэржээ чимгээ гэдэг хоёр хүн бол мартагдаад хаягдсан. За энэ цагаан дах захтан энэ авилгалтай холбогдсон энэ хүмүүсийн хэрэг бол одоо хөнгөрөөд тавигдаад эхнээсээ одоо ингээд чөлөөлөгдөөд явах юм аа. Тийм учраас энтэй холбоотой нэг
Namın цагаан сайд. Цагчвын мэд цагаан сайд. За Батэр эрдэнэ гүшүүний асуулт дээр байна. Энэ өнгөрсөн онд малчтруу чиглэсэн ноолрын арга хэмжээ авсан. 200 гаруй тэрбум төгрөг бид нар малчттай ноолрын урамшуул болгож өгсөн. За энэний хэрэгжилтийн шатнд бол алдаа гарсан. За энэ дээр бол манай юмтай бодлогын гэрээ болсон Наран Залбоот гэдэг компани Хинтэй аймгийн өмнө дэлгэр болон зэрэгтэй гэдэг сумдуудын малчтын мөнгийг төлөхгүй ийм асуудал үүссэн. За ажил авснаас хойш энэ асуудлуудыг би нэлээд шуурхаг өөрчилж байгаа. Тодорхой хэмжээний төлбөрүүдийг ялангуяа Хинтэй аймгийн 2 сум, Сугаадрын 1 сум төлбөр төлөгдөг байсан энэ асуудлуудыг бүрэн төлсөн байгаа. За одоо үлдсэн таны асууж байгаа төлбөр байгаа. Энийг өөрөөсөө зайлуулаад байгаа байхгүй гэж байна. Энийг бол би бол одоо боломжоор хөсөлж байгаа. Гэхдээ миний олгосон хуулийн эрхийн хүрээнд би бол аж ахуй нэгжтэй бол одоо ямар нэгэн өр төлбөр барагдуулах надад хуулиар болгосон ирэх байхгүй. Би хуулийн дагуу тэр цагдаагийн байгууллагад хандсан. За энэ дээр хэрэг үүртлийн ажиллагааг үзэн явжсэн прокурорын байгууллагаас хэрэгсэхгүй болгосон. За мөн одоо би нийслэлийн прокурорд энэ асуудлыг дахин тавьсан. За 2 хоногийн өмнө над дээр албан бичиг бол энэ бол яам бол хохирогч биш байна. Иргэн хохирогч учраас та энэ иргэдийг цуглуулад дахин хандах одоо тэр их үсэр юу ирхэн нээлттэй гэсэн ийм прокуророос хэрэгсэхгүй болгосон хариу ирсэн байгаа. За энэ дагуу би бол иргэдтэй манай яамныхаа холбоо ярьж байгаа. Энэ асуудлыг бид нар хуулийн байгууллагаар явуунаа. За тухайн аж ахуй нэгж ямар тайлбар өгч өгнө гэхээр бид бол одоо угаасан долгараа гаргахаар тухайн үед бол одоо хятын талтайгаа гэрээ хийсэн. За гарах үед бол одоо хятын дотоодын гайлын татвар 35 юан байсан килограмм тутам ноолор дээр. За энэ нь бол одоо 76 юан болж өссөн. Энээс болоод одоо урдлын бидний харилцагч нар одоо бидний хооронд энийг суутгах нь суутгахгүй гэдэг хоёр талын гэрээний маргаа өссөн учраас энэ маргааныг шийдэж мөнгө орж ирсний дараа энэ асуудлыг шийднэ л гэдэг хариу өгч байгаа. Бид нар энийг энэ компанийг одоо манай яамны мэрэгчлэн байнгын шахаж ажиллаж байна. Гэхдээ энэ дээр одоо бид нар хуулийн байгууллагатай хамтарч ажиллахаас өөр гарцаалга байна. За ажиллаа. Өөр зан юм дурцад. Ирүүдийн шүхтээ болоод ажиллаа. Баруун их болж байгаа юм. Тэрээ хэлмэгдүүлэлтэй холбогдлолт асуудлаар өгнөдө Нимбатар сайд л хариулвал их зүгээр байна да. Би өмнө нь энэ асуудлаар яагаад ярьж ирсэн гэхлээр их хурдын гишүүн ард түмнээ тангараг өргөдөг. Сонгогдсон гишүүн нийт төр ард түмнээ төлөө зүтгэх ийм хуулийн заалттай нэг талаас. Нөгөө талаас улаан цайм нүдэн дээр хилэмгдүүлэлт хийсэн учраас их хурлын гишүүнийхээ хувьд ярьж эхэлсэн. Дараа нь ажил хүлээж аваад хойноос нь хөөцөлдсөн. Нэлээ юм цэгцрээд ямар ч байсан хууль усаар арга хэрэгэлсэн юм байна. Эрүүдэн шүүсэн юм байна. Тамлсан юм байна гэдгийг ямар ч эргэлц гаргагүй баримтаар тогтоогод тэг холбогдох хүмүүс нь тодорхой хариуцлах хүлээгээд явж ясан чинь замаас нь бүтлүүлээд эхэлж хэргийн мордон байцаалтанд буцаагаад дараа нь хүмүүсийн суралцсан ийм л юм явагдлаа. Би энэ асуудлын тэр захиалагч, хамтрагч, хамжигч хатагаа шүүхийн шийдвэрт бичгдсэн бүх хүмүүсийн нэрийг бүх том дарга нарт хэлсэн. Энэ ийм юм болжээ. Ингэж хэлмэгдэжээ. Ингэж тамлжээ. Гэдэг хэлсэн харамсалтай шүүх ер нь бол мэдрэгдэлсэн. Энийг ингээд сулруусаар сулруусаар явж яваад бүдлүүлээд ингээд хайх юм байна гэдэг сэтгэл мэдрэмж надад байсан. Тэгээ намайг усны дараагийн ажлуудаа хийцгэс. Одоо 14 оны 9 сараас хойш 21 оны 1 саргээ тооцохлоор 6-7 жил байна уу энэ чинь мөрөг хоригдсан өдөр нь бол 15 оны 8 сарын 31-нд шүү дээ. 6 жил энэ хоёр хүн хэлмэгдэж ял эдэлж шүү дээ. А яагаад энэ суллахгүй байна вэ гэхээр энэ хэргийг шийдвэрлсэн бүх шүүгчид нь ажиллаж байгаа. Ганцхан дэж үхэ ерөнхийс юу гэж солигдсан.
энэ хэргийг харьяалт тогтоохта энэ хачин ажлуудыг хийсэн Төв аймгийн шүүхэд харьяалт тогтоож өгсөн. Дараа нь Төв аймгийн шүүхэнд ав залтахаар энэ асуудлыг дахиад хэлсэн. Би зүгээр нэг улс төрийн зорилгоор энийг өгч яриаггүй. Энэ Монгол улсын иргэнд эрхчлээтэй байх, амьд явах эрхтэй байх, эрүүдэн шүүлтээс ангид байх үндсэн хууль хуулийн бүх заалтууд энэ дээр зөрчигдсэн. Намаг энийг ярьж ирснээс хойш энэ асуудлаар чи хутлаа хэлж яана гэж хуулийн нэг ч хүн үг хэлж чадаагүй. Чадах арга байхгүй. Ийм л асуудал байгаа юм. Тэгээд Нямбаатар сайд энэ хуулийн холбогдох байгууллагууд авилгатай тэмцэх газар шалгасан шүү дээ. Энэ тагнуулын байгууллагууд бүгдийг мэдчих. Хин хэнийг яаж хэлмэгдүүс хэдэн оноос энэ ажиллагаа эхэлсэн? 13 оны 8 сард эхэлсэн ажиллагаа шүү дээ. Алтан уугийн засгийн газрын үед эхэлсэн ажиллагаа, гүйцэтгэл ажиллагаа хийгддэг. Тагнуулын газар дээр шалгагдаж байсан хэрэгт авилгалтаа тэмцэх газар гүйцэтгэл ажиллагаа явуулсан. Хачин байгаа үү хүн амины хэрэг та. Нэм дур цайд. Тэ энийг ер нь ямар нэг аргаар талсан зогсоож хуулийн бололцоонууд нь байж байгаа шүү дээ. Шинээр улсын илэрсэн нөхцөл байдлын улмаас эсэргүүцэл бичгээр дээд шүүхийн ерөнхий шүүгчч байгаа. Улсын ерөнхий прокурорч байгаа. Олон удаа энэ аргаа хэрэглэж гэж хэлээд дийлдэггүй шүү дээ. Дийлдэггүй. А цаад тал нь асар их махнац хувилдаа явагддаг. Ийм л юм байгаа. Тэгээд шинэ ерөнхий сайд, засгийн газар, хууль зүйн сайд Нямбаатар ийч гэсэн асуудлаар засгийн газрын уралдаанд ярив гэж бодчих. Энэ зүгээр нэг асуудал биш шүү. Гэмгүй хүнд хэрэг тухаж хэлмэгдүүлдэг. Ийм явдал Монголд хизээч байж болох эсгүй байх эсгүй. Энийг тасдан зогсоохын тулд бүх хүмүүс заа усан цэргийн хамгаалалт гэж байна. Нямбаатар сайд тусгаж байна. За манай Батэрдэн гишүүн маань бид нар бас хамтраад өнгөрсөн парламентын үед энэ сэтгэл зүрхний боловсруулалтын тухай хуулийг өргөн барьсан. Энэ бол Монгол улсад зайлшгүй байх ёстой хууль гэж би боддог. Ер нь бол энэ дэлхийн шин зууны боловсролын чиг хандлага бол ер нь IQ биш EQ тал руугаал ийм чиг хандлагууд бий болж байгаа юм байна л дээ. Тэр Харвардын сургуулиас хийсэн судалгааг үзэхээр ер нь хүн амьдралдаа амжилтанд хүрсэн хүмүүсийн 85% нь энэ зөв төлөвшөлттэй зөв хандлагатай ийм хүмүүс амжилтанд хүрдэг юм байна гэсэн нэг юм судалгаа байгаа юм байна. Ер нь ч тэгээд энэ дэлхийн боловсролын чиг хандлагууд бол илүү одоо тархины боловсрал, мэдээж тархины боловсрал хэрэгтэй. Энтэйгээ зайлшгүй одоо энэ тэнцвэрт энэ зүрхний зүрх сэтгэлийн боловсрал гэж emotional intelligence гэдэг энэ чиглэл рүү их явж байгаа юм байлээ. Тийм учраас бол би энэ боловсралын шин багц хуулиудын үзэл баримтлалын хамгийн гол зарчим бол энэ Монгол хүнийг төлөвшүүлэх, ёс суртахуунтай, инэрэнгүй, хүнлэг ийм хүн болох боловсралын тогтолцоо Монгол улсад хэрэгтэй. Ер нь энэ хүний хөгжлийнхээ гол зорилтуудыг бид нэг зөв тодорхойлцсон гэж би ойлгоод байна. Зөв тодорхойлсон. Боловсролын хуулийн тэр зорилгонч гэсэн боловсролын зорилго өнөөдөр юу вэ гэвэл ерөөсөө хүнлэг, ёс суртахуунтай Монгол хүнийг л төлөвшүүлэх л боловсролын зорилго байх хэрэгтэй юм байна. Тийм учраас одоо ингээд яг энэ шин зууны боловсролын чиг хандлага ч гэсэн хэрэгцээ шаардлага ч гэсэн юм болж байна. Үнийг ерөөсөө яавал бүтээлч болгох юм? Яавал одоо эрх зүйл тунгаадаг чадвартай болгох юм? Яавал бусдад хамтарч ажиллаж амьдрах энэ чиглэлөө нөгөө collaboration, cooperation гэж дөрвөн сэл гэж ярьдаг юм байлээ л дээ. Энэ салбарыг би судлаач хүн биш. Гэхдээ одоо бас ингээд энэ чиглэлөө боловсролын чиг хандлагыг ийг одоо энэ чиглэлөө нэлээ хандуулах чиглэлөө бас яг энэ Батэрдэн гишүүнийхээ хамт бидний одоо хамт өргөн барьсан энэ хуулиудынхаа үндсэн одоо чиг баримжаа, үзэл баримтлуудыг бол одоо шингээж энэ хуулиудыг өргөн барина гэж бодож байна. Тэгээ цаашдаа бол энэ ганцхан хүүхдүүдийн асуудал биш. Сэтгэл зүрхний боловсрал гэдэг бол насан туршийн
боловсролын асуудал гэж би ойлгодог. Цаашдаа ч гэсэн энэ боловсролын салбарын чиг хандлага бол энэ насан туршийн боловсролын чиг хандлагыг шаардж байгаа. Тэгэхээр энэ чиглэлөөр бас би ойрын хугацаанд бас энэ хуулийн төслүүдэд өргөн барихад энэ зарчим дээрээ байж өргөн барина гэж бодож байгаа батрын гүшүүн. Ямар төсөл вэ? Үгүй. Занимат төсөл, тэгшээ нэмат төсөл. Тэгэхээр түрүү нэмдэр төсөл баг хариулцсан да. Энэ эрүүлэн шүүхтэй холбоотой асуудал бол их удаан үргэлжилж байгаа юм процесстэй явж байгаа. Хэрэг хян шийдвэрлэх ажиллагааны явцад хэрэг оролцогчдын өмгөөлөгч тус маш олон удаа хүсэлт гаргаж хэргийг бүтэн жилээр хойшлуулсан. За арга ороод тухайн үед эрүүгэр хян шийдвэрлэх тухайн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах замаар энэ хязгааргүй хүсэлт тавьж түүнийг шийдвэрлүүлдэг энэ процессыг хөмж өгсөн. За улмаар анхны шатны шүүхээс гимбур утаа гэж үзэж энэ эрүүдэн шүүх та холбоотой хэргийг хэрэгт холбогдсон хүмүүсийг гимбур утаа тооцоод ингээд хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа үргэлжилсэн. Харамсалтай нь хэргийг мөрдөн байцаалтанд буцаасан, буцаа мөгцөө хэрэгт холбогдсон хүмүүсийг талсан сэргийлэх арга хэмжээг нь өөрчилж өнөөдөр ингээд сул чөлөөтэй явуулж байгаа. Тэгээ эрүүг хэрэг хянан шийдвэрлэх тухайн хуулийн 41-р зүйл заасны дагуу шинээр илэрсэн нөхцөл байдлын улмаас хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааг одоо үргэлжлүүлэх процесс энэ хүрээд ингээд гацчаад байгаа гэдэг ийм тайлбарыг прокурор болон шүүхийн зүгээс өгдөг. Өөрөөр хэлбэл хэрэг бүртгэгч, мөрдөн байцаагч, прокурор, шүүхийн хууль бус үйл ажиллагааны улмаас уг шүүхийн шийдвэр баталгаажсан өн энэ хүмүүсийн үйлдэл, үйл ажиллагаа хууль бус байсан гэдэг нь шүүхийн шийдвэрээр тогтоогдсон тохиолдолд шинээр илэрсэн нөхцөл байдлын улмаас хуулийн хүчин төгөлдөр болсон нөгөө чимгээ содон даржаа нарт холбогдох хэргийг шин нөхцөл гэж эргэж хэрэгэх юм хуульцсан үндэслэл бүрдэх учиртай. Хамгийн сүүлд Төв аймгийн шүүхийн шүүгч Инхма гэдэг шүүгч энэ дээр хүмүүст холбогдсон хэргийг хянж үзээд мөрдөн байцаалтанд буцаагаад талсан сэргийлэх арга хэмжээг өөрчилж хурц нарт холбогдох хэргийг хэрэгт холбогдсон хүмүүсийг талсан сэргийлэх арга хэмжээг батлан даалт болгоод ингээд явуулсан байж байгаа. Тэгээд одоо 3 сарын 1-ээс энэ хууль үйлчилж эхлэн шүүхийн хууль одоо бид нар бас хэрэгжилтэн дээр нь харах ёстой. Нөгөө хонглийн гэдэг тэр механизмыг нураах ийм үр дагавар энэ 3 сарын 1-ээс хойш үзүүлэх байхаа гэж бодож байгаа. Би шулуухан хэлийн энэ улсын дээд шүүхэд нэр бүхий шүүгчд байгаа. Нэр бүхий шүүгчд энэ хонглийн системийг өнөөдрийг хүртэл хадгалж авч үлдэж байгаа. Өнөөдөр 2017-18 оноос хойш шийдэгддэггүй хэрэг өнөөдөр хүртэл байна. Энээс болж тэр хоёр нэр бүхий одоо чимгээ содон даржаа нарын эрх хэрэгчлөөний асуудал ингээд өнөөдөр идэлгэдэхгүй ийм байдалтай байгаа. Энэ дээр бид нар бас цаашид шүүхийн энэ системийн шинчилтэд уялдаж энэ хүмүүсийн эрх хэрэгчлөөг сэргээхин төлөө дараа дараагийн арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх болно. За, эрх хэмжээний цэвэр төржин туван. За, баярлалаа. За, тэгэд бас удаа